Бүгдийг хөргийн улсын хуралдах өргөн бариад буй төр хувийн хвшлийн түншлэлийн тухай хуулийн төсөл нь батлагдсанаар концессийн тухай хууль хүчингүй болно. Хэдий төр хувийн хвшлийн түншлэлийн тухай хуулийн төсөл нь хэд хэдэн давуу талыг өөртөө багтаасан боловч хамрах салбар үйл ажиллагаа хэрэгжүүлэх аргыг өргөжүүлэх шаардлагатай байна. За мөн аж ахуй нэгжүүдийн мэдээллийн болон тоног төхөөрөмжийн нууцлалыг хэрхэн хангах тал дээр илүү анхаарч боловсронгуй бодлого баримтлах хэрэгтэйг аж ахуй нэгжийн төлөөлөл ярьж байна. Гадны улс оронд зам тээвэр, эрчим хүч, барилга, боловсрол, эрүүл мэнд тээвэр зэрэг олон чиглэл төслүүдийг төр хувийн хвшлийн түншлэлээр хэрэгжүүлдэг туршлага байдаг. Манай улсын хувьд одоогоор концессийн аргыг ашиглаж байгаа ч энэ нь төсөвт дарамт болсоор ирснийг ярьж байна. Харин төр хувийн хвшлийн түншлэлийн тухай хувьд бусад аргуудыг хуульчлан хэрэглэж эхэлснээр томоохон төслүүдийг хэрэгжүүлэхэд төсөвт ямар нэгэн дарамт олохгүй давуу талтай болох юм байна. Хамгийн наад зах нь одоо концессийн хуулийн одоо бидний хамгийн гол үндсэн байж байгаа нэг одоо үнгүүцсэн байж байгаа гол шалтгаан бол ерөөсөл энэ улс төрийн нөлөөлөл, улс төрийн докторгүй байдал. За нөгөө төгөр гэдэг юм бол одоо мэрэгсэн болсон үчин бэлтгээгүй мэрэгсэн одоо болсон үчин тийм ээ ин ур чадвараар одоо дүн шинжилгээ хийж дүнэлт өгдөггүй байдалтай бол шууд холбоотой байж. Тэгэхээр ийм асуудлуудыг халсан зохицуултуудыг хийх ёстой байгаад байгаа. А гэтэл манайх болохоор яаж ийнэ гэхдээ тэгэхээр одоо яг энэ өргөн мэдүүлсэн байж байгаа хуулиар болохоор чинь бол үндсэндээ тэр төр хувийн хвшлийн одоо түншлэлийн одоо дүн шинжилгээ хийж тийм ээ одоо гэдэг нэг хоёрдугаар үеийн шатын тээзүүг одоо шалгаж хянах за дүгнэлт гаргах одоо энэ байгууллага маань бол үндсэндээ бол бие даасан хувилбар биш төрийн өмчит үйлдвэрлэлийн газар гэж байна. А гэтэл бол Буднанд Солонгос улсад бол тэр бол бие даасан бүтцээр хэрэгжсэн учраас өнөөдөр ил тод найдвартай. Тэгэд үлжийн үүлээ босд хуулиас нэг ялгаатай бас нэг онцлог байгаа. Төр хуу хоёр яаж хамтарч нэг юм хийх вэ гэсэн агуулгатай хууль байхгүй. Төр өөрийнхөө хийх ёстой ажил дээр хувийн гишлийн давуу талыг ашиглах үднээсээ оруулна гэж байгаа байхгүй. Өөрөөр төр өөрөө хийглээр мөнгө байхгүй. Тэр хийхсэн чинь хоёрдугаар үүтэй арга ажиллагаа нь муу. Хоёрдугаар гуравдугаар нь үүтэй үр ашиг муутай болж магадгүй. Дөрөвдүгээр нь бидэнд ийм техник технологи төрд байхгүй байна. Тийм учраас хувь тийм мөнгөтэй болцоо та мөнгөний. Хоёрдугаар үүтэй тийм техник технологитой ийм арга зүй эзэмсэн ийм нөхрөөр хийх нь энэ ажлын үрдүн сайн болох юм байна гэж байна шүү дээ. Тэгэхээр зэрэг энтэй холбоотой үүсэл төр хув хоёр хамтарнаад гэсэн байхгүй. Гэтэл одооний энэ хуулийн дээр гарч байгаа нэг алдааны үгээр зэрэг тэр хамтарна гэсэн юм аа төр өөрөө дангаараа бүх юм их одоо үнэлгээ тэр цонгийн шалгуур бүгдийн төр өөрөө дандаа хийх гэдэг байгаа юм. Төр хувийн хвшлийн түншлэлийн тухай хуулийн төсөлд консенсор төртөө хамтран хэрэгжүүлэх төслүүдийг судлах, сонгон шалгаруулах, шийдвэр гаргах зэрэг бүхэл ажиллагаа нь нэг газар хэт төвлөрсөн байдлаар тусгаж боловсруулжээ. Гэхдээ үүнийг эргэж харах ёстойг ярьж байна. Хувийн хөрөнгө оруулалтаар төсөл хэрэгжүүлэх тохиолдолд хит олон шат дамжлаг цаг хугацаа зарцуулах шаардлагатай болж байгаа учраас төсөлд хит хитэн нэмэлт залд оруулах шаардлагатай гэж үзэж байна.